За ерөөдөө ингээд талхны маань зурмгаа бас нэг их хатуу хийвэл хэрэггүй бас нэг нялцгаа бас хийж болохгүй ерөөдөө дундаж заяа. Тийм хийвэл гоё болдог. Яагаад гэвэл жоохон нэг нялцгаа бол бас ялбааж урсаад хатуу хийвэл хөөхгүй байх талтай байдаг. Тийм болохоор дун зэрэг байвал ерөөдөө хүн өөртөө баримжаагаар мэддэг шүү дээ тий. Тгий хийчвэл илүү талх маань сайн хөөн тий хөөс нь хөөх тусам талх маань гоё сэвсгэр амттай гоё зөөлхөн гоё болдог байхгүй. Зүрм маань одоо жоох ямар юм. Хилцгаа тий. Бас тааруулж хийхгүй бол бас хатуу чим шиг болчихлоо. Тийм тааруулж хийвэл. Гурилаар ер нь талхнаас өөр юу юу хийж болох вэ гэдэг. Чудаа. Нэг. За өөр. Тооч. За. За хоол нь ямар ямар хоол юм бэ? Гурилыг зурж хэрэгтэй тий. Мм гоо. Хоош яа. Бас зөөвөн. За. Бас матом ба. Бас матом. За, гурил ер нь орохгүй. А зүйл хүнси бүтээгдэх юм гэж ер нь хоош штэ тий. За одоо ингэ үзмийг чи тааруулаа хэлчихье. Үзмээ ингэ угаагаад хэрэгтэй. Үзмээ талахгүй юм аа. Гүтнээ усандаа ч гэсэн хийчих бас болно гэдэг яг хоёр үзэнтэй талах идэг гэхээр бас сүйл нь хийж зурчихсан. Өөрөө хийсэн талхаагаар амттай байдаг тий. Тийш тийм. Өөрөө дараад барьсан талх нь тэр гоё болдог. За ер нь гурил зурж үтсэн үү? Өгтөө да. Би лав үтээд. Яруу гурил зурж юу хийсэн? Юу хийж хэлсэн? Би. Би хийсэн. За ер нь бол одоо энэ талханд бид нар масл хийгээг байгаа тий. А масл хийгээд тэгээд бас элсэн чихэр хийгээг байгаа тий. Ирээ хийх юм бол амт нэрэ өөр болно. Гэхдээ би энэ зүгээр зөвхөн давс тэгээд хөөлгөгч үзм хийчлээ тий. Энэ давстай үзмтэй талх ерөөхдөө ер нь ямар ч талх барьсан давсыг ерөөсөө мартаж болохгүй давс заавал ордог. За тэгээ ингээ одоо энэ бид нар талхныхаас таун ингээ одоо хийчлээ. Одоо энийг хөөгөөд, гурил маань хөөгөөд бэлэн болсны дараа бид нар талхаа жигэх юм байна шүү дээ. Тийм өгчүү да. За одоо сурж авсан уу? Дараа нь чадах уу? За бэлэн болчлоо тий. За ингээ гэртээ тэгж яах хийнэ. Тэгээрээ. Тэгээ бидний эвлэгсэн талх одоо болчихлоо. Одоо ингээд талх бүгд дээр эдэж үзье. Тэгээ сахаа шүлэг өгөх үү, тэ. За, хүүхдүүд юу нэг нэг төртэй байдлаа талх нь. Зах. Аха, захын. Хин захын идэх үү? Би. Би. За, баярлалаа. Талхаанаа. За, ингээд. Заамаа. Зөвчөө. Зах гэсэн тий. Заамаа. Ямар болсон бэ? Заамаа дуулаа. Стараа өсөв биш үү? Мм. Баярлалаа. За
За би ч гэсэн амч үзье. Гинхэр бай амттай талх болсон байна те хүүхдүүд ээ. За. Ямар юм бэлсэм аа? Гай. Ер нь талх бол бидний хамгийн чухал хэрэглээ байгаа те хүүхдүүд ээ. Ер нь талхыг аль улс ер нь дээдэлдэг бол сонсохгүй нь уу? А орс. Орсууд талхай хөвт эдэлдэг тий. А харин манай монголчууд юу эдэлдэг вэ? Цагаан дээр. Сүү цагаан дээр буюу ясалгыг өдөнийхөө дээжээ гэж манай монголчууд ярьдаг тий. Энд талх дээр энэний үгээр би басан шүү тий. Тий штэ тий. За ингээ улаан будаа маань ийм гой талх болж тий хөвт тий. За. За хүүхдүүдээ өнөөдөр бүгдээрээ хамтдаа энэ сайхан тариан талбай дээр сайхан өдрийг өнгөрүүлээ тий. Олон ч зүйлийг сурж авлаа, олон ч зүйлийг ойлголоо. Үнэхээр сайхан өдөр байлаа. Тэгэд би та нарт одоо бүгдээрээ явах цаг болсон юм чинь та нарт нэг Библиэс нэг ишлэл хэлж өгье. За Матай номны 4:4 дээр ихэзэн ингэж хэлсэн байдаг юм. Хүн зөвхөн талхаар бус харин ертөнцийн эзний үгээр амьдрнаа гэж Матай 4:4 дээр хэлсэн байдаг юм. За юу гэж хэлсэн блээ? Матай 4:4. Хүн ганцхан талхаар бус иш харин үгээр амьдрдаг. Хиний үгээр амьдрна гэлээ? Христ эзэн. ертөнцийн эзний үгээр амьдрна тий? Матай 4:4. Хүн зөвхөн талхаар бус харин ертөнцийн эзний үгээр амьдрна. За дуулгаа. Матай 4:4 хүн зөвхөн талхаар бус харин ертөнцийн эзний үгээр амьдрна. За бүдэрч ажилласан байна тий. Тэгэхээр за энэ ишлээ тайлбарлах хүн байна уу? Хин тайлбарлах уу? За яруу. Хүн зөвхөн талах идэж хаал идэж амьдрах бус харин зөвхөн ертөнцийн эзний үгээр ертөнцийн эзний үгийг тууштай дагаж явбал биднес За сайн байна. За бүгд тэрэ хамтдаа нэг хэлэх үү. За зэрэг Раи. Тай 4:4. Хүн зөвхөн талхаар бус харин ертөнцийн эзний үгээр амьдрна. За. Тай 4:4. За сайн байна. Бүгд тэрэ тулахтаа баяр хүргэе те. За хүүхдүүдээ. Сайн хүү байна шүү дээ. За явцгаая. Есүс гэж хин юм бэ? Бидний аврах чи хэзэн байхгүй? Аа, төгөлч надад тэр амийн өрөө гэж. Тэгэл хэдий авчихсан шүү дээ. Гэнүхий бүгдийг өчлөж загалмай.